Бэлчээр ашиглалтыг түүний нөөц чадхад тохируулах, хариуцлагажуулах, эдийн засгийн хөшүүрэг бий болгох, бэлчээрийн дац тохирсон мал сүрэг хүсгэн үржүүлэх, мал аж ахуй үйлдвэрлэлийн доктортой байдлыг хангах зорилгоор бэлчээр ашиглалтын үлгэрчилсэн журмыг бүх нийтээр хилцүүлэх хилцүүлгийг 4-р сарын 25-нд Баян хонгор аймагт улсын хэмжээнд анхдагч болгож зохион байгууллаа. Баян хонгор аймгийн засаг даргын тамгын газар, ногоо алт төсөл, за Монголын бэлчээр ашиглагчдын холбоо, хүн сүдэн аж ахуйн газар хамтран бэлчээр ашиглах үлгэрчилсэн журмыг хилцүүлж байна. Энэ хилцүүлэгт бол сумын иргэдийн хурлын дарга нар, сумын мал эмнэлэг үржлийн засгийн мэргэжилтнүүд, за тэгээ малчид ингээд оролцож байна. За энэ үлгэрчилсэн журам хилцүүлэх болсон шалтгаан бол Монгол улсад анхудаа манай аймаг хилцүүлэх гэж байна. За манай аймгийн нийт бэлчээрийн одоо 50 орчим хувь нь бол соргог сайхан байна. 50 орчим хувь нь бол ямар нэг дор хэтэлд орсон ийм байгаа учраас бол энэ хилцүүлгийг зохион байгуулж энэ үлгэрчилсэн журмыг хилцүүлэх шаардлага тулгараад байгаамаа. За энэ журмаар бол бэлчээрийн даацад тохирсон малтай байх, илүү гарсан малд нь бол малчид тодорхой хэмжээний бэлчээр сэргээхэд зориулсан төлбөр хураамж төлөх ийм хилцүүлэг явж байгаа. Энэ үүсгэл санаачлал бол малчдын өөрсдийнх нь дундаас гарч байгаа ийм санаачлал байгаа. Энийг бол одоо бид нэр журам боловсруулад нийт малчтаараа хилцүүлэхээр одоо эхний хилцүүлгийг бол энэ жил иргэдийн хурлын дарга нар сумын мал эмнэлэг үржлийн засгийн мэргэжилтнүүд малчдын дунд төлөвлөлийн дунд хилцүүлж байна. Хилцүүлгийг аймгийн засаг дарга Бачаргал нээж өгөх хэлэхдээ манай сумбарын өмнө тулгамдаад байгаа асуудал учраас асуудал нэг бүрээ ярилцаж тодорхой шийдэлд хүрэх зорилгоор тус хилцүүлгийг зохион байгуулж байгаагаа илэрхийллээ. 2014 онд хийгдсэн судалгаагаар Монгол улсын бэлчээрийн 65% нь доройтсон бол Баян хонгор аймаг бэлчээрийн төлөв байдлын үнэлгээний дүнгээр нийт бэлчээрийн 50 гаруй хувь нь байгалийн унган төрхөө алдаж доройтсноос нутгийн тэн хагас бэлчээрийн чанар бүтээмж мууджээ. Баян хонгор аймаг 2017 оны байдлаар 4.5 сая толгой мал тоолуулж 2010 онтой харьцуулахад 2.6 саяар өссөн байна. Энэ дүн болон тоолуулсан малын тоог сумдын бэлчээрийн боломжит даастай харьцуулж үзэхэд дунджаар 2-6 дахин хэтрэлтэй байгаа нь тогтогдчихэ. Бэлчээрийг доройтлийн төвшин болон сэргээх чадвараар навч үзвэл байгалийн унган төлөв байдлаа алдаагүй. Соргог хэвээр байгаа бэлчээр 40 гаруй хувь, 2 дугаар төвшин буюу байгалийн унган төлөв байдал нь өөрчлөгдөж, бага зэрэг доройтсон бэлчээр 33.7%, мал идэвхтэй өвс урамлын хэмжээ нэмэгдсэн бэлчээр 14.5%, 4 дугаар төвшин буюу үлдсэн хэсэг нь бэлчээрийн чанар хүчтэй доройтож, байгалийн унган зүйл мургамлууд нөлөөл, шарил зэрэг мал идэвхтэй урамлуудаар солигджээ. Монголын бэлчээр ашиглагчдын холбооноос бэлчээрийн доройтлын талаар судалгаа одоогоор явуулж байгаа бөгөөд 2 сар гаруй хугацааны дараагаар эцэслэгдэн дуусаж мэдээлэгдэх юм байна. Тус хилцүүлэгт Баян хонгор аймгийн 20 сумын засаг дарга, иргэдийн төлөвчдийн хурлын дарга, хөдөө аж ахуйн мал эмнэлгийн салбарын холбогдох мэргэжилтнүүд оролцлоо. Бэлчээрийн менежмент бол ер нь эртээр үеэсээ бас өвдөөцөөс бас уламжилж ирсэн бас бэлчээрийн мундаг менежментээс юм аа. За юу гэхээр зэрэг одоо 4 сарын нэгэнд одоо үлжийнхэн бас нутгийг чөлөөлөд явчихдаг. За 5 сарын нэг гэхэд хавржийнхын бас нутгийг чөлөөлөд ингээд хангайтай одоо 6 сарын нэг гэхэд бүх айл дэрхүүд маань одоо хангайтай хангахаа бэлчээр нутгийг ашиглаж туслангийнхаа нутагт гардаг. Тэгээд энэхүү одоо журмаа бол одоо багийн иргэдийн нийтийн хурлаараа хилцээд хувцаа юм тогтоод ингээд хуулийн одоо санкц нь бол багийн хурлын тогтоолоор ингээд зохицуулагдаад ингээд явдаг. Ингэсний үр дүнд одоо манай бэлчээрийн даац бол одоо хэдий хэтэрсэн ч гэсэн бас зөв зохицуул, зөв менежментийн үр дүнд бас мал зэрэг маань бас 5 төрөлөөр өсөж, за энэ жил бол одоо 18 онд бол одоо мал төлөө 98% байж болоод ингээд сайхан аварчиж байна. За манай сумын хувьд бол бэлчээр ашиглалтын талаар бол сумдаа бол бэлчээр ашиглалтын журам, хадлан тэжээлийн журам гэсэн тийм журам гаргаад ерөнхийдөө бол бэлчээрийг бол чөлөөлөх хамгаалах талдаар бол бас тийм зохистой арга хэмжээ бол авч хэрэгжүүлдэг. Жилийн жилд бол одоо цагаан голоон бол ерөнхийдөө бол одоо 30 гаруй газрыг бол чөлөөлж мөн буурхтайд бас 3 дугаар агийн малчд бол ингээд бэлчээрийн чөлөөлөх ерөнхийдөө бол манайх бол нэг 60 шахам хувь бол бэлчээр бол чөлөөлж бол одоо сурсан байгаа. Тэгээд ер нь ерөнхийдөө бол бэлчээр ашиглалтын талдаар бол манайх бол бэлчээрийн даац бас нэлийн бол дахлагдж бэлчээрийн даац бол нэлээд гитэрсэн. Бэлчээр бол бусад сумуудыг бол одоо бэлчээрийн бол манайхаа бэлчээр багтай.
Тэгээ ерөнхийдөө бол яг бэлчээр ашиглалтын талаар бол бас авч хэрэгжүүлж байгаа ч гэсэн сүүлийн үед бол мал энэ тоод толгой өсч байгаа холбогдол бэлчээрийн дац бол сумын хэмжээнд бол одоо 2 дахин гэтрэлтэй үйл явж байна. Хэлцүүлгийн хүрээнд олон саналуд гарсан юм тухайлбал сайн малчин шалгаруулах журамтай бэлчээр ашиглалтыг журмыг уялдуулах, бэлчээр ашиглахдаа хамгаалах, даацаас хэвтэрсэн малдаа малчид төлбөр төлдөг болгох зэргээр олон асуудлууд гаргаж байлаа. Бэлчээр ашиглалтын үлгэрчилсэн журмын хэлцүүлэгт Монголын бэлчээр ашиглалтын нэгдсэн холбооны гүйцэтгэх захирал Ган Хуйг, аймгийн удирдлагууд, холбогдох газар хэлтсийн дарга мэргэжилтнүүд байлцаж, сумдаас гарсан санал хүсэлт бүрт хариулт зөвлөгөө мэдээлэл өгсөн юм. Мөн хэлцүүлэгт оролцогчдод тодорхой асуудлуудад бүх нийтээрээ анхаарлаа хандуулан бэлчээр ашиглалтын үлгэрчилсэн журмын хүрээнд хэрхэн ажиллагаа төлөвлөж тогтлоо. Баян-Хонгорын аймгийн тухайд бэлчээр ашиглах журмын төсөл боловсруулад мэргэжилтнүүд болон малчтаараа хэлэлцүүлээд мөрдөж ажиллах гэж байгаа нь бол улсын хэмжээнд бас нэлээд шинэлэг ийм ажил болж байна. Холбооны зүгээс бол сүүлийн 10-аад жил бэлчээрийн өнөөгийн төлөв байдалд байнга судалгаа хийж ирсэн. Монгол орны нийт бэлчээрийн 65% нь ямар нэг байдлаар өөрчлөгдөж доройтсон нь бол тогтоогдсон байгаа. Тэгвэл Баян-Хонгорын аймгийн нийт бэлчээрийн 50 орчим хувь нь тодорхой хэмжээнд өөрчлөлт доройтсон байна. Энэ маань бол мэдээж муу мэдээ тийм ээ. Гисэн хэдий боловч бас энэ 50 орчим хувь нь эргээд бас сэргээн сайжрах ийм богино хугацаанд сэргээн сайжрах боломжтой нь бол тогтоогдсон байгаа. Нийт бэлчээрийн 90 орчим хувь нь бол ямар нэгэн байдлаар сэргэнэ. Энийг харин буцаад сэргээн сайжруулахын тулд одоогийнхоо энэ ашиглаж байгаа арга ажиллагааг харьцангуй өөрчлөх шаардлагатай байна. Яаж өөрчлөх вэ гэхээр бэлчээрийнхаа даацыг нь барих шаардлагатай байна. Тэр тухайн бэлчээрт байх ёстой малыг нь бэлчээх тийм ээ. Бэлчээрийн нөөцийг нэмэгдүүлэх, бэлчээрийг байнга сэргээн сайжруулж явах ёстой. Үүний тулд яах вэ гэхээр алдагдаад байгаа энэ улирлын бэлчээр ашиглалт, улирлын сэлгээнүүдлийг байнга тогтмол хийх. Бэлчээрийн даацыг бариулна гэдэг нь бол цаана маш их том асуудал тийм ээ. Даацыг хэрхэн барих вэ гэхээр малын тоог зохистой хэмжээнд аваач гэсэн үг. Малын тоог зохистой хэмжээнд аваачхын тулд малчин өрхийн малын тоог бууруулна гэсэн үг. Тэгвэл сөргөөр яах вэ гэхээр малчин өрхийн малын тоог бууруулахдаа малчин өрхийн орлогот нөлөөлнө тийм ээ. Орлогот нөлөөлнө, амжиргаа нь доройтох магадлал бол маш их өндөр. Гэхдээ судлаачдын тооцоолсноор юу гэж гарсан бэ гэхээр нийт мал сүргийн тухайн жил нэг 7 орчим хувийг нь зах зээлд борлуулад байх юм бол орлогот нь нөлөөлөхгүй, харин эсрэгээрээ орлого нь нэмэгдэх юм тооцоо гарсан. Өнөөгийн байдлаар яаж ийм гэхээр нэг малчин өрхийн бэлчээрийн доройтлоос үүдэлтэй орлогын алдагдал 2.6 сая төгрөг болсон байхгүй юу? Үүнийг бол жилд 7 орчим хувиар багасгаад байх юм бол малчин өрхийн орлого харин нэмэгдээд жилд нэг 15 орчим сая төгрөгийн орлого олдог байсан бол ойрын 3-аас 4 жилийн дотор гэхэд 17 өшөө цаашлаад 20 сая хүргэх ийм төлөв бол ажиглагдчихж байгаа. Ингэхлээр бэлчээрийн даацыг зохистой хэмжээнд барих энэ ажлыг эхлүүлэх юм бол малчин өрхийн орлого нэмэгдэх нэ гэж ойлгож болно. Ингээд Баян-Хонгорын аймгийн тухайд энэ журмыг хэлэлцүүлж улсын хэмжээнд бас энэ анхдагч энэ ажлыг эхлүүлж байгаад нь бол маш их баяртай байгаа. Тэгээд ногоо алт малын эрүүл мэндийн төсөл болон Монголын бэлчээр ашиглагчдын нэгдсэн холбооны зүгээс аймгийн засаг даргын тамгын газар болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал сумын төрийн байгууллагуудтай бол нэгт хамтарч ажилланаа. Тусалд дэмжнэ. Энэ журмыг хэрэгжүүлэхийн тулд төсөл хөтөлбөр хамтарч ажиллана гэж ингэж ойлгож байна. ЮНЕСКО-гоос 1995 онд жил бүрийн 4-р сарын 23-ны өдрийг Дэлхийн номын өдөр болон зохиолчдын эрхийн өдөр болгон зарлаж дэлхийд даяар тэмдэглэн өнгөрүүлж ирсэн. Энэ өдрийг Баян-Хонгорын аймгийн нийтийн номын сангаас аймгийн зохиолчдын холбоотой хамтран 3 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байгаа бөгөөд энэ жил 4-р сарын 25-нд Дэлхийн номын өдрийг зохион байгууллаа. Дэлхийн номын өдрийг анх 1995 онд Нэгдсэн үндэсний байгууллагын соёл урлагийн хороо буюу бидний ярьж таньснаар бол ЮНЕСКО гэж яддаг тийм. Тэр байгууллагаас бол дэлхийд даяар Дэлхийн номын өдрийг тэмдэглэхээр тунхаглан зарласан байдаг. Тэгээ манай номын сангийн хувьд бол энэ арга хэмжээг бол өргөн дэлгэр тэмдэглэж байгаа нь 3 дахь жилдээ тэмдэглэж байна. Тэгээ яагаад чухам яг энэ 4 сарын энэ өдрийг
дэлхийн номын өдөр болгон тэмдэглэсэн бэ гэх юм бол Английн алдар зохиолч Уильям Шекспир гэж байдаг тийм ээ. Мөн Испаний зохиолч Сервантес, Оросын алдар зохиолч Николав гэдэг хүмүүсийн одоо төрсөн буюу мөн одоо ертөнцийн мөнх бүсийг үзүүлсэн ийм өдрүүд байдаг учраас дэлхийн номын өдрийг одоо дэлхийд даяар тэмдэглэн өнгөрүүлдэг. Энэ жилийн хувьд бол манай яамнаас нэлээд ач холбогдол өгч байгаа энэ өдөр дээр тэгээ яамны сайдын тушаал гараад бүх орон даяар бүх одоо нийтийн болон сургуулийн номын сангууд тэмдэглэн өнгөрүүлэх ийм тушаал гарсны дагуу бид бүхэн одоо 4 сарын 20-наас 27-ны хооронд одоо бүх орон даяар энэ өдрийг тэмдэглэж байгаа маа. Тэгээ манай энэ жилийн онцлог гэх юм бол бид нэр Ахмад уран бүтээлч, сэтгүүлч, ган үзэгчэн, үзэгтэн хоогоо ахыхаан одоо хонгор нутгийн гайхамшиг гэсэн номын танилцуулгыг бас ард иргэдэд номыг танилцуулах, сурталчлах, мөн түүний уран бүтээлээр үзэсгэлэн гаргаж ажиллаж байна. За мөн энэ танхимд одоо нүүдлийн номын сангийн үйлчлэгээ бүх ард иргэдэд чөлөөтэй хүрч байна. Мөн одоо дэлхийн сонгодог зохиолууд мөн манай номын санд хамгийн сүүлд шинээр ирсэн одоо шинэ номуудын үзэсгэлэн гарч байна. Энэ төр номын худалдаа дэлгүүр энд ажиллаж байна. Гэх мэтчлэгээр одоо номтой холбоотой бүх арга хэмжээнүүд өнөөдөр төлөвлөсөн байна. Өдөрлөгийн үеэр номын үзэсгэлэн худалдаа, нүүдлийн үйлчилгээ, Ахмад уран бүтээлч, сэтгүүлч Хойгоогийн уран бүтээлийн үзэсгэлэн 50 номын хожил уралдааныг явууллаа. Тус өдөрлөгт Баянгар сумын засаг даргын тамгын газар, номын сан, номгол сургууль, Баяа зөвлөлбөр сургууль, Согосек ахлах сургууль, Эрдэм ахлах сургууль, Политехник коллеж, Номон лаа зөвлөлбөр сургуулийн номын санчид, сурагчид идэвхтэй оролцлоо. Уг номын өдөрлөгийг зохион байгуулснараа номтой нөхөрлөх ач тус, номоор дамжуулан гоо зүй зөв хүмүүжил төлөвшлийг бий болгох гээд олон талын ач тустай байдаг байна. За ном гэдэг бол одоо гайхамшигтай сайхан зүйл ээ. Хүнийг одоо гэгээрүүлж байгаа. Одоо ийм сайхан зүйлтэй. Тэгэхээр энэ өнөөдрийн номын баярт бол энэ өөрийн бүтээсэн Баян хонгор нутгийн байгалийн гайхамшиг гэсэн одоо номоор оролцож байгаа. Өөрийнхөө зургийн уран бүтээлүүдээр оролцож байгаамаа. За зураг бол тэр дээрээ одоо харах яруу найр гэж одоо Италийн агуух яруу найрагч Леонардо да Винчи гэдэг хүн одоо хэлсэн юм аа. Тийм. Зургийг хараад одоо хүмүүс бодтой байдлаас хараад нэг сэтгэлдээ одоо бас ийм зураг, ийм сайхан зүйл хонгор нут байдаг юм байна гэдэг ийм одоо сэтгэл надад хөдөлт юм аа. Тийм ч бас би зурагт одоо нэлээд зурж. Ялангуяа одоо байгалийн зургийг одоо ихээхэн гол болгодог. Байгальд л одоо гол юм байж байдаг. Дэлхийн одоо энэ улс орнууд одоо сая энэ номын баяраар тэр сайхан ном гарсан байна л да. Дэлхийн түүхийн номууд байна. Тэгэхээр энэ дотор бол энэ дэлхийд байгаа тэр ховор зүйлүүд өөрөөр шулуун зэвсгийн үеийн, хөрөл зэвсэг, төмөр зэвсгийн үеийн түүхэн баримтууд хонгор нутгаар дүүрэн байна. Хонгор нутгаар дүүрэн байна. Тэднийг нэгтгээд нэг сайхан ном гаргачих юм бол энэ Баян хонгор нутгийн хойч үеийнх нь гөм хэрэгтэй сайхан болж үлдэндээ гэж би боддог. Тухайлбал энэ Баянгийн одоо цагаан авгуй гэдэг одоо сайхан авгуй одоо тэр гайхалтай хүний нийгмийн одоо эхний үе амьдарч байсан магадгүй одоо Монгол гэрийн одоо донч тэнд одоо харагдаж байгаа. Дээд нонгорхоо үг таалгатай одоо гэр ийм л байдлаар ийм л юмд одоо хүн амьдрах юм бол боломж гарах нэ гэмээр юм одоо сайхан харагдаад ийм сайхан зүйл зүйл. За манай сүлд бол Баян хонгорын одоо улсын одоо таглагт их баг тайхан уул байна. Алтан салуур улсны одоо их ноён ойр бол бараг 4000 м өндөр сайхан хайрхан уул. Энэ сайхан хайрханаараа одоо бид бахархаж байх хэрэгтэй. Тэгээд сайжлах юм одоо нөгөө ногоон сая хоолой, бүгийн хоолой, динзаврын одоо их сайхан өдгийн нутгууд байж байна. Динзавр гэж одоо 60-аас 70 сая жилийн өмнө энэ нутагт байсан ийм сайхан нутг шүү дээ. Ийм сайхан амтгуучтай. Харин манай Баян хонгор бусад аймагуудаас нэг ялгарч байгаа нь бол энэ аймгийнхаа төвд олон сайхан динзаврын баримл тийм ээ хүүхд залуучдын сайхан парк байгуулад тэнд өдөөтний олноор нь одоо сайхан бүтээл гаргацсан. Эндийн одоо бас Баян хонгорчуудаа бахархаж Баян хонгорын залуучууд бас энд очиж зугаалж манай нутаг эрдний ийм түүхийн сайхан одоо олдууруутай нутгаа гэдгээр бахарч явах хэрэгтэй болов уу гэж ингэж бодож байна. За. Ер нь номноос нэлийн хөнгөрсөн харагдаж шиг. Энэ төслийн зохион байгуулалтаараа бас номтой нөхөрлөг тал нэгж байгаа юм. Миний бодлоор л одоо хүүхдүүд ном их уншдаг юм, ном уншдаг юм уншдаг. Гэхдээ одоо сүүлийн үед энэ цахилгаан техник одоо захим одоо юу их өндөр хөгжсөн учраас одоо эдгэрч номоо зүгээр номонд орвч усан дараа хурааж байгаа тэрнийг уншдаг, тэрнээсээ юм сурдаг, дэлхийн соёлтой танилцдаг, интернетийн олон сугуудаар дэлхийн соёл иргэншлийг үздэг. Ерөнхийдөө мэдлэгийн төвшин бол одоо сөргий болсон байна л да. Тэрийг бол би өгөөсгий дэвтэй юм чи. Гэхдээ дээр үеийн одоо бид нарт адилхан нөгөө насаг дүрд тэмдгийн болцол хангар гэж заавалж одоо тийм номыг уншина гэдэг юм уу. Одоо би одоо тунгалаг тамирыг заавал уншиж улсын шалгалтанд ордог байсантай адилхан тийм бол одоо хэрс багасчаад байна л да. Тэр байх та. Гэхдээ миний бодлоор бол сүүлийн үеийн гарч байгаа номнууд асар зузаан болоод байдаг.
номын тоо зузаарал олон болоод байгаа мөртлөө өмшөлтийн тоо арай цөөрөд байгаа юм шиг надад санагддаг юм аа. Гэтэ ном уншицгаа хүүхдүүд оюун санаагийн чинь одоо тэлж өгдөг. Үгүй чинь байдгийг хамгийн их нэмэгдүүлдэг юм ном шүү дээ. Та хүүхдүүдийн одоо ярьж байгаа яриа бичиж байгаа юм чинь бол цөөх нэг 2000 үгэн дотор л багтдаг баг. Ерөнхийдөө 5-8 мянган үгэнд одоо багтдаг гэж байна. Манай монгол хэл шиг бол ер нь одоо энэ олон жил орчуулга хийдэг усуд ярьдаг шүү дээ. Япон хэлний одоо юм монгол хэлээр орчуулахад үг нэг дэндүү элвэг дээлшиг юм гэж ардын уран зохиолч одоо авуугийн тавсрангаа сайхан ярьжсэн да. Монгол хэл бол тийм баялаг юм аа. Нэг элвэг дээлшиг нэг тийм сайхан хэлтэй. Ийм элвэг дээлшиг сайхан монгол хэлээ их сайхан сурж өвгийнхэн байдлыг сайхан арвжуулаарай гэж одоо хэлэх байна да. Бидний хэлж заяснаар мод үржүүлэхэд өнөөдрийн байдлаар суулгалцсан ажил явагдаж байна. Ангин 6.5 гад нийт 8 төрлийн 8600 гаруй модтой эдгээрийг хамгаалга арчилж тордох, услаж ургуулах болон бусад ажлыг Сумдонды ангийн 3-4 ажилчин гүйцэтгэдэг байна. Энэ том талбайд газар шорооны ажил, ойжуулалтын ажил явуулахад хүн хүчний нэн шаардлагатай байгааг Тус газрын дарга баяр сайхан ярьж байлаа. Тиймээс жил бүр шипийн холбоотой хамтарч ажилладаг Номондлаа цогцлбор сургуулийн 10 дугаар ангийн сурагчид аймгийн мод үржүүлэх ойн зурвсын хогийг цэвэрлэлээ. Номондлаа цогцлбор сургуулиас нийт 10 дугаар ангийн бүх сурагчид одоо энэ сайхан өдөр одоо өөрсдөө байгаль дэлхийд хувь нэмрээ оруулахаар ирсэн байна. Тэгээд одоо нийт 10 дугаар ангийн 10 бүлэг байдаг манайх. Тэгээд 10 бүлгийн 240 хүүхэд ирсэн байна. Тэгээ одоо хүүхэд болох байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах тийм ээ. Одоо хог хаяхгүй байх. Мод тарих нэг хүүхэд одоо нэг мод тарих гэсэн тэм зорилготой ажиллаж байгаа. Тэгээ хог цэвэрлж байгаа хүүхдүүд маань хаа сая хурдан цэвэрлж байна вэ? За одоо нийтдээ энэ мод үржүүлэхийн талбайг нийтд нь гадаа одоо дотор талыг гадна талыг ингээд цэвэрлж байгаа. Мод үржүүлэх ойн зурвас цэвэрлэх үйл ажиллагаанд Номондлаа цогцлбор сургуулийн 10 дугаар ангийн 10 бүлгийн 240 сурагчид хамрагдсан юм. Тус газарт 2014-өөс 2015 онд 120 сая төгрөгийн мод буулгасан гэдэгч ачир дээр ойлгохтой ургасан ганц мод ч харагдсангүй. Энэ нь үйл хөдлөлийн бүртгэлдээ 90 сая төгрөгийн данстай байдаг юм байна. Үүнийг аймгийн аудитын газар одоо шалгаж байгаа гинэ. Манай Сумдонды анги Номондлаа цогцлбор сургуультай 12 жилийн сургуультай шипи холбоотой байнга хамтарч ажилладаг. Сүүлийн 2 жил хамтарч ажиллаж байгаа. Нодлон хавар намар бас ингэж хамтарч ажиллаж ирсэн. Бид нар бас өөрсдөө хүүхдүүдтэйгээ ажиллахаас гадна бас шипи холбоотойгоос 10 жилийнх нь хүүхдүүдийн спорт урлагийн наадмуудыг ивент тэтгэгчээс олцож хамтран ажилладаг байгаа. Хүүхдүүд манайхтай хамтарч ажилласнаар бага хүүхд наснаас байгальтайгаа харилцаа холбоотой ямар шүтэлтэйг ойлгож мод тарих мөн энэ ургамал ус ямар хэрэгтэй гэдэг бас биологийн хичээлийг бодитоор практикаар бас манайд ирсэн гэж хийдэм байгаамаа. Баянгорхтой цөлжилтөөс хамгаалах зорилгоор байгуулсан ойн зурвасыг хамгаалахад иргэдийн оролцоо ихээхэн чухал юм. Хассан хайс торыг эвдэж ордог, тарьсан суулгач модыг хугалдаг, авч явдаг зэрэг зөрчлүүд гарсаар байгааг нь ойн зурвасыг ургуулж арчилахад тусалтын системийн тоног төхөөрөмжөнд эвдэрч гэмснээс олбалж хиймэл нуурын усны даралт модож талбайг жиг туслахад хүндрэлтэй болсон байна. Хичнээн модыг тариу. Энэ ч ингээд ирснээр 8 бүлгийн хүүхд Номондлаа цогцлбор сургуулийн 8 бүлгийн ахлах ангийн 8 бүлгийн хүүхдүүд ирээд 6.5 газарт ирээд хогийн түүгээ тэгээд мод тарих арга ухаан суралцаад мод тарилаа. Тэгээд ийм сайхан газартай яриад уянтай үйл хийлээ. Энэ хогны болохоор ихэнх хувийг хуванцар сав чихрийн цаас нь эзэлж байгаа. Тэгээ энэ хогийг цэвэрлснээр бид нэр цэвэр орчинд эко орчинд амьдарч байгаа. Хогийн савд хийцгээе. Баянгор аймаг хүнсний бус зориултын хуванцар савгүй аймаг хөдөлгөөнийг өрнүүлж байна. Монгол Улсын засгийн газраас Табагла бодол үндэсний хөтөлбөрийг 2016 оны 287 дугаар тогтоолоор баталж хөтөлбөрийн зорилгыг хүний эрүүл мэнд хүрээлэн байгаа орчин сөрөг нөлөөтэй зориултын бус сав Багла бодлын хэрэглээг бууруулахаар тодорхойлсон байдаг. Манай улсад зориултын бус хуванцар савыг олдоц ихтэй үнэ хямд байдгаас ундны ус, сүү, айраг зэрэг хүнсний шингэн бүтээгдэхүүнийг хадгалах, тээвэрлэхэд өргөнөөр хэрэглэж байгаа юм. Хүнсний зориултын бус хуванцар савны найрлагад ордог химийн бодисууд хүнсний түүхийд бүтээгдэхүүнүүд шилжиж хүний биед орж хоримтлагдсан олон төрлийн өвчний суурь шалтгаан болоод зогсохгүй хор тавдар үүсгдэг гол хүчин зүйлийн нэг юм. Улсын хэмжээнд 6 сая зориултын бус хуванцар сав эргэлдэж хөдөөгийн ард иргэдийн 80-аас 90% нь хуванцар сав хэрэглэж байна.
Баянгар аймгийн 11,821 мянган малчин өрхийн сайлын 616,172 орчим литр сүүн бүтээгдэхүүн зориултын бус хиймэн хортой бодистой савнд авч хадгалж боловсруулж худалдаалж байна. Энэ нь хорт авдар чихрийн шижин өргөдөл арьс болон мэдрэлийн согог зэрэг олон өвчний их үүсвэр болж байгаа юм. Тиймээс чаашид албан байгууллага аж ахуйн нэгж иргэдийн хуванцар савны хэрэглээг багасгах зорилгоор хүнсний бус зориултын хуванцар савгүй аймаг хөдөлгөөнийг өрнүүлж байна. За Монгол Засгийн газрын 2015 оны 496 дугаар тогтоол, за Мөнгө засгийн газрын 2016 оны 297 дугаар тогтоолоор цаг баглаад үндэсний хөтөлбөр батлагдсан. Энэ хүрээнд бол аймгийн нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх 2018 оны үндсэн чиглэлд цаг баглаа бодлын хуванцар савгүй аймаг болох аян өрнөж байгаа. Энэ хүрээнд бол бүх төрийн байгууллагууд аж ахуйн нэгж иргэдийн дунд аяны төв аялж байгаа. Энийг хэрэгжүүлэх аймгийн засаг даргын захирамж гарсан байгаа. Тус аяныг бол аймгийн засаг даргын А270 дугаар захирамжаар баталсан. За тус аян бол 4 сарын 19-ноос 7 дугаар сарын 28 хүртэл бол бүх сумдуу төрийн байгууллагуудаар аялж өрнөх юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан аймгийн засаг даргын хамгийн газраас хамтран хүүхдэд ээлтэй орон нутгийн хөтөлбөрийн нөлөөллийн уулзалт сургалтыг зохион байгууллаа. Сургалтанд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба, хэвлэл мэдээлэл ажилтнууд хамрагдаж байгаа. Сургалтын хүрээнд аймгийн засаг даргын хамгийн газар хөтөлбөрийн зохицуулах багийн дарга Дасцэрэн хүүхдэд ээлтэй орон нутгийн хөтөлбөрийн танилцуулга хийлээ. Тэгэхээр манай аймагт бол нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөр маань хэрэгжиж эхэлсэн 2017 оноос. Тэгээ энэ удаагийн сургалт бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөрийн нөлөөлийн уулзалт сургалтыг бид нар зохион байгуулж байгаа. За энэ гол зорилго нь бол үнэхээр манай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч маань шийдвэр гаргах түвшний орон нутгийн ийм хүмүүс тийм учраас бид нэр хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөрийн хүрээнд олон улсын байгууллагуудаа ямар зүйлүүдийг хийв, цаашдаа бид яаж хамтарч ажиллах вэ гэдэг талаараа сургалтаа хийж байна. За нөгөө талдаа бид нэр хүүхдэд ээлтэй орон нутаг аймгийн дэд хөтөлбөрөөр боловсруулад бид нар засаг даргын зөвлөөр хилцээд иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийгмийн хөгжлийн хороор хилцүүлчихэд байж байна. Одоо ингээд иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч дөрвөн барихаар ажиллаж байгаа. Тэгэд энэ цаг хугацаанд бид бас энэ хөтөлбөрөөр танилцуулахаар энэ ажлыг хийж байна. За дараа нь бол манай гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газраас өнгөрсөн жил батлагдаад хэрэгжиж эхэлсэн хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль, залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль маш олон хуулиуд батлагдаж хэрэгжиж байгаа. Тэгээ энэ талын бас гол мэдээллүүдийг бас бид хүргэж байгаамаа. Аймгийн засаг дарга нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантаа гэрээ байгуулснаар Баянгар аймагт хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөр тусад олон улсын байгууллагын оролцоо дэмжлэгтэйгээр хэрэгжих болсон. Тэгээ энэ хүрээнд бол маш олон ажил арга хэмжээний зохион байгуулалтад хэлж байгаа юм. За хамгийн гол зүйл бол өнөөдрийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хийж байгаа энэ сургалтын хамгийн том гол зорилго бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд нар бол тухайн аймаг орон нутагтаа шийдвэр гаргах хамгийн том эрх үхий байгууллага субъектууд сууж байгаа учраас ер нь эдний бодлого үйл ажиллагааг хүүхдэд чиглүүлэх, хүүхдийн бас эдний анхаарлын хувьд байлгах ийм зорилгоор бол нөлөөллийн сургалт гэдэг юм зохион байгуулж байгаа. Өмнө нь бол энэ нөлөөллийн сургалтуудыг эрүүл мэндийн салбарын эмч нарт, за орон нутгийн удирдлагууд тухайлбал сумдын засаг дарга, засаг даргын хамгийн газрын даргаар иргэдийн хурлын төлөөлөгчдийн дарга нарт бас хийсэн байна. Мөн сургалтаар гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль, хүүхэд хүмүүжүүлэх эерэг арга, эрчлийн тухай, хүүхдийн эрхийн тухай, хүүхэд хамгааллын тухай хууль түүний хэрэгжилтийн талаарх мэдээллүүдийг хүргэлээ. За Баянгар аймаг маань хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөрийг хилцүүлж байна. За энэ тухайн хөтөлбөрийн хүрээнд зөвхөн хүүхдийн ээлтэй орчин гэдэг маань нэг хүүхдийн эмчнэр болон за өрх сумын эмнэлэг эсвэл босрал цэцэрлэгийн байгууллагуудын үүрэг үйл ажиллагаа юм шиг бас тэгж явж ирсэн. Өнөөдрийн энэ хилцүүлэг сургалтаар бол аймгийн хурлын төлөөлөгчид шийдвэр гаргах төвшний бид бүхэн энэ сургалтанд хамрагдаж байгаа нэг ач холбогдолтой. За ингээд төрийн байгууллага, төрийн бас байгууллагууд, за эрүүл мэнд, боловсрал, за хууль эрх зүй, за гэр бүл хүүхд залуучуудын газрын энэ хамтарсан үйл ажиллагаа юм аа. Ерөнхийдөө аймаг орон нутаг улс орны хэмжээнд ч гэсэн хүүхдэд ээлтэй орчин ирээдүйн Монгол иргэн сурч боловсрч төлөвшөж ирээдүйн иргэдийнхаа төлөө бас хийж байгаа томоохон ач холбогдолтой ажил байна гэж үзэж байна. За өнөөдөр хүүхдэд ээлтэй орон нутаг ийм хөтөлбөрийн сургалтыг нэгдсэн үндэсний байгууллагын Хуамын сангаас аймгийн засаг даргын хамгаалалттай хамтран зохион байгуулж байна л да. Энэ сургалт үнэхээр
цаг үе олсон үнэхээр ач холбогдолтой сургалт болж байна. Аймгийн төлөөлөгчдийн төлөөлөгч нар оролцож байна. Манай хэвлэл мэдээллийн оролцож байна. Аймгийн хурлын ажлын албаны хавс оролцож байна. Тэгээ энэ сургалтаар бол үнэхээр одоо энэ хүүхдүүдийг юу дутагтаад байгаа, хүүхдүүд яагаад энэ одоо хэрэг төвд холбогдоод байгаа, яагаад энэ сурлага хүмүүжил муудаад байгаа, яагаад энэ бие бэлтрэг хүмүүжил олж чадахгүй байгаа, яагаад энэ өсвөр насны хүүхдүүдийн төрөлд буурахгүй байна, эндгэлэгсээд байна, төрөлд буураад байна. Энэ талын сургалтууд өгч юм л да. Бас бид нар энэ талын мэдээлэл бага байсан байна. Энэ сургалтуудыг олон мэдээлэл хүлээж авч байна. Баянгор аймгийн 2018 оныг аялал жуулчлалыг дэмжих хичээл болгон зарласан. Энэ хүрээндээ олон улсын төсөл хөтөлбөрийн байгууллагуудтай аялал жуулчлалыг дэмжих чиглэлээр хамтран ажиллаж байгаа. Гар уурдал бирлэг дурсгалын зүйлсийг одоо Баянгорын брэнд бүтээгдэхүүнийг бий болгох тодорхойлох хүрээндээ Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн эрдэс баялаг түүхийн эдийн ээжүүрэн санаачлах хөтөлбөртэй хамтран бүтээлч Баянгор гар уурдал бирлэг дурсгалын бүтээл уралдааныг одоо зарлаад байна. За энэ хүрээндээ гар урлал бэлэг дурсгалын зүйл эрхлэгч аж ахуйн нэгж иргэд 5 хүнийг оролцохыг урьж байна. За тэгээд энд болохоор оролцогчдод тавих шаардлага нь бол Монгол улсын иргэн байх гар урлал бэлэг дурсгалын зүйлсийг одоо уралдаг чөлөөт уран бүтээлч сургууль одоо юу гэдэг те иргэд түншлэг урлаг загвар уран дархны чиглэлийн сургуульд суралцдаг оюутан бас байж болно. За оролцогч өөрийн бүтээлийг уралж байгаа үе шатуудыг харуулах одоо загвар зургуудыг бидэнд бас илгээх ёстой байгаа. За тэгээд оролцогчид бол 5 сарын 1-ээс 5 сарын 5-ны хооронд бол бүртгүүлэх энэ юу тавигдаж байгаа бүртгүүлэх үе шатна. За энд болохоор бүртгүүлэхдээ оролцогч маань өөрийнхөө одоо товч танилцуулга бүхий CV дээрэс нь ямар төрлийн бүтээгдэхүүн урлах гэж байгаа тэр бүтээлийн хяналтаар одоо нэг хуудсанд багтаасан юм танилцуулгыг маань цэнджав цэг 70 цагаан эт гиздэ гэсэн хаягаар өөрсдийн одоо бүтээлийн нэг хуудасд багтаасан танилцуулга дээрээс нь өөрсдийнхөө одоо CV-г бас явуулах шаардлагатай байгаа. Хэрвээ мэйлээр явуулахгүй тохиолдолд аль биесны шуудан хаягаар бас явуулж болох байгаа. За ингээд бүртгүүлсний дараагаар 5 сарын 5-ны дотор бол энэ явуулсан мэйл хаягаас таны одоо өөрийн мэйл хаяг руу баталгаажуулсан мэйл ирэх байгаа. За тэгээд 5 сарын 5-наас 5 сарын 28-ны хооронд бол оролцогч маань өөрөө одоо бүртгүүлсэн баталгаажсан оролцогч өөрийнхөө бүтээлийг уралж эхлэх байгаа. За ингээ уралж явах явцдаа бол өөрөө одоо уралж буй одоо үйл явцыг баримтжуулсан 5 хүртэлх зургийг бас авсан байх шаардлагатай. За тэгээд оролцох одоо бүтээл тавигдах шаардлага нь бол орон нутгийн одоо түүхийн материалаар түүхийн материалыг ашиглаж хийсэн баг. Тэр дундаа зөвхөн одоо Баянгорт байдаг материалыг ашиглаж хийсэн бол давуу тал болно. Тэгээ жуулчид аваад явах боломжтой тийм авсаархан байдлаар хийсэн байх ёстой. Дээр нь олноор үйлдвэрлэх боломжтой байгальд одоо сөрөг нөлөөгүй байх юм шаардлагыг тавьж байгаа. За тэгээд хамгийн гол нь шаардлага нь бол одоо Баян-Хонгор гэж аймгийн одоо Хонгор нутгийн онцлогийг харуулсан одоо өвөрмөц байдал зан үйл соёл уламжлалтай холбоотойгоор хийсэн байх шаардлагатай. Элийн ангиллал бол 3 төрлөөр байгаа. Нэгдүгээрт нь бол металл хийц буюу алт, мөнгө, зис, гуйл одоо бусад төмөр материалыг одоо дангаар нь буюу бусад материалтай одоо хослуулсан байдлаар хийсэн байх. Хоёрдугаарт нь болохоор арьс эсхий урал буюу энэ арьс эсхийгээр ноос ноолоор бас орж байгаа. Энд нь дангаар нь буюу бас хослуулсан байдлаар бүтээсэн бүтээлүүд орж байгаа. Гуравт нь болохоор мод чулуу гэж байгаа дангаар нь буюу бас мөн хослуулсан байдлаар бүтээсэн ийм ангиллаар оролцох боломжтой. Оролцогчд бол хэд хэдэн бүтээлээр бас оролцох боломжтой байгаа. За тэгээд 5 сарын 5-наас 28-ныг хүртэлх хугацаанд бүтээлээ орлоод 28-ны дотор бүтээлийг одоо орон нутгийн оролцогч бол Баян-Хонгор аймгийн засаг даргын тамгын газрын 1 давхрын 104 татад хүлээлгэж өгөх. Улаанбаатараас оролцож байгаа иргэд аж ахуйн нэгж бол Германы хамтын ажиллагааны этис хөтөлбөрийн байранд авчиж өгөх юм шаардлагатай байгаа. За тэгээ шүүгчдийн дүн гарах хугацаа бол 6 сарын 5 байгаа. За 6 сарын 7-оос 15-ны хооронд оролцогчдын бүтээлээр үзэсгэлэн гаргаж шагналгардуулах үйл ажиллагааг зохион байгуулах байгаа. За шүүгчд бол үндэсний хөгжлийн газар Баян-Хонгор аймгийн
гадаад харилцаа аял жуулчлалын алба, Баянгар аймгийн Политехник коллежийн төлөөлөл, дээрээс нь Улаанбаатар хотын Ражив Ганди нэрэмжит үйлдвэр урлалын дээд сургуулиас бас шүүгчдийн төлөөлөл орж ажиллана. За үнэлгээний шалгуур үзүүлэлтэнд нь бол загварын нэр, сэдвийн утга агуулга нийцсэн байдал, дээрээс нь материал хэмжээ зэргийн харьцаа зөв байх, орон нутгийн материал хэрэг ашигласан, орон нутагт үйлдвэрлэх боломжтой эсхийг нь харна. Нөгөө тухайн сүмнэр нь бас зах зээлд аль хэр амжилт олох, эрэлт хэрэгцээ нь нийцж байгаа байдлыг бас харах байгаа. Оноо өгөх зарчмын хувьд бол бүтээлч сэтгэлгээ шинэлэг санаанд бол 1-10 оноо өгнө. Бүтээлийн зах зээлд бодит үйлдвэрлэх боломж дээр мөн 1-10 оноо өгнө. Бүтээлийн түгээмэл хэрэглэх байдал дээр мөн 1-10 оноо, эцсийн бүтээгдэхүүний борлуулах байдал дээр бас 1-10 оноо, нийтдээ ийм авбал зохион нь 40 оноо байгаа. За тэгээд уралдааны хувьд бол одоо шалгарсан бүтээлийн эзнийг бол олон нийтийн хэвлэлийн мэдээлэлээр одоо сурталчлах ажлыг хийн, мөн одоо цаашид бүтээлээ үйлдвэрлэх боломжит нь одоо дэмжлэг үзүүлэх юм ажлууд хийгдэнэ. Түрүүн хэлсэн одоо бүтээлийн ангиллууд тус бүр дээр 1-3 байрыг мөн эзлүүлэх байгаа. За тэгээд холбоо барих хугацааны хувьд бол Баянгар аймагт эм ганчлан 9977 68 болон гадаад харилцаа аял жуулчлалын албаны 70 44 44 36 хувьцаар холбогдох боломжтой. Сайн мэцгоноо та бүхэн шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Ус цагаар орчин шинжилгээний төвөөс 4-р сарын 23-наас 31 хүртэл цагаарын 7 өдрийн үргэлжлэн төлөвийг танилцуулъя. Энэ 7 хоног тангаа улирмтгийн зарим газраар ялимгийн хурд дундас орно. Бусад хугацаанд хурд дундас орохгүй. Сайтыг хэхэн хугацаанд баруунаас 4-9 м/сек, зарим үед 10-12 м/сек хүрч шорон шураг шуурна. Агарын температурын хувьд шиндөө 1-6 хэм дулаан, өдөртөө 15-20 хэм дулаан. Эр талын бүсийн нутгаар салхи 27-нд 12-14 м/сек хүрч шорон шураг шуурна. Агарын температурын хувьд шиндөө 5-10 хэм дулаан, өдөртөө 17-22 хэм дулаан. Гоён бүсийн нутгаар хурд дундас орохгүй. 27-нд 12-14 м/сек, зарим үед 16-18 м/сек хүрч шорон шураг шуурна. Агарын температурын хувьд шиндөө 10-15 хэм, өдөртөө 23-28 хэм дулаан. Орны хамгийн дулаан цэг буюу ихэнх гол Баян бүрдийн нутгаар шиндөө агарын температур 13-18 хэм дулаан, өдөртөө 23-28 хэм дулаан байна. Өргөжлүүлэн 5 хоногийн төлөвлөгөөийг хүлээн авч үзсэн үү? Лооны сүүлээр хэр тал болон гоён нутгаар салхи шуурга ихтэй байх тул сонор сүмжтэй байхыг анхааруулж байна. Та гарын дэлгэрэнгийн мэдээллийг доорх гарч байгаа хаягаар болон Баянгар цагуур гэсэн Facebook хаягнаас хүлээн авч үзэх боломжтой. Цагаарын мэдээг цагуурч Жансан нуруу танд хүргэлээ. Анхаарал төвсөөр баярлалаа баяртай.